За сайн байцгаана уу? За та бүхэнд орой мэнд хүргэе. За Digital Solutions компани бизнес хариуцсан менежер Алтан Шага. Level Design Project Manager Намаме. За бид хоёр өнөөдөр та бүхэндээ өөрсдийн хөгжүүлж байгаа Guyuk Metaverse-ийн талаарх тоош танилцуулгыг ерөнхийдөө хүргэх гээд хүрэлцэн ирсэн байна. За тэгээд юуны юм Guyuk Metaverse-ийг ер нь хэн хийж байгаа юм бэ гэдэг талаас нь эхлээд ярих зүйтэй авах гэж бодож байна. За тэгээд Digital Solutions гэдэг компани нь 2015 онд үүсгэн байгуулагдсан. За бид нар ер нь virtual reality, augmented reality гэм high-tech төр бүтээгдэхүүн үйлчилгээний хөгжүүлэлээр явдаг. За тэгээд үүсгэн байгуулагдсан цагаас хойш бид нар технологийн дэвшлиг бүгдэд гэдэг зорилгын хүрээнд уран доор ер нь бол үйл ажиллагаа явуулдаг байсан. За технологийн дэвшлиг ажилтурлал гэсэн зорилгын хүрээнд болохоор бид нар хүн машин механизмын симуляторыг болохоор VR дээр хэрэгжүүлсэн. За энэ дээр бид нар хамгийн анхны олон хэрэглэгчийн туршилтаа бол хийжсэн. За энэ симуляторын туршилтаагаар яадаг вэ гэхэлээр за одоо хүн машин механизмын жолооч маань экскаваторын жолоочтой харилцаад өөрсдийн таскуудаа биелүүлдэг. За бодит ертөнцийн дээр хийж болох өөрийн таскуудыг болохоор VR орчинд хийж болдог. За VR програм хангамж болон хардверийг цогцоор нь шийдсэн ийм бүтээгдэхүүнийг хөгжүүлсэн байгаа. За үүний дараа болохоор бид нэр технологийн дэвшлиг төгс соёлд зорилгын хүрээнд болохоор их Монгол улсын одоо хамгийн анхны нийслэл болох хар хормыг болохоор виртуал орчинд байгуулсан. За үүнтэй холбоотойгоор нөгөө дэлхий дээр өөрсдийн эртний хотыг болохоор VR 3D орчинд байгуулсан 3 хот байдаг. За үүний нэг нь болохоор Иерусалим, эртний Ром, тэгээд манай виртуал хар хором байдаг. За энэ төслийн хүрээнд болохоор бид нэр хамгийн анх ийм том хэмжээний 3D орчин одоо байгуулж үзсэн байдаг. За технологийн За технологийн дэвшлиг боловсрал гэдэг агуулгын хүрээндээ бид нэр 21 онд байгалийн болон нийгмийн ухааны 22 ийм контентуудыг хөгжүүлсэн байдаг. За уг контентууд нь болохоор одоо гэдэг нүдэнд харагдах боломжгүй атмос ихлүүлээ. За устж үгүй болсон үлэг гөрүүлүүд. За тэгээд дээрэс нь сурагчид хүүхдүүд маань юу нэг гэдэг ойлгоход хэцүү байх одоо гэдэг цахилгаан цэник гэдэг ч юм уу. Тиймэрхүү агуулгууд дээр бид нар ерөнхийдөө виртуал контентуудыг хийсэн. Энэ бүгдийг VR-аар үзэж болдог. За мөн дээрэс энэ дотор сурагч оюутан хүүхдүүд маань өөрсдөө ингээд туршилт хийгээд илүү их интерактив байгаад явах боломжтой болж ирж байгаа. За тэгээ үүнээс гадна болохоор бид нэр энэ хугацаанд маш олон төслүүдийг бол амжилттай хэрэгжүүлсэн. Тэгээд яагаад үүнийг ярьж байгаа юм шалтгаан гэх юм бол бид нэг удаа тэ Марк Цукерберг компанийн Facebook нэрийг Meta болголоо. Бид нар Metaverse-ийг хөгжүүлнэ гэдгийг сонсоод тэгээ үүнийг дагаад орж байгаа юм биш. Бид нар анханасаа энэ сургалтын систем, сургалтын контентууд болон виртуал аялал жуулчлалыг нэг ертөнцид тэ нэг дижитал ертөнцид үүсгэх тийм угаасаа тийм зорилготой байсан. За тэгээд бид бүхний одоо гэдэг нь өнгөрсөн 2015 оноос хойш туршлага за өдгийг хүртэл одоо хөгжүүлсэн одоо ноу хав байна те энэ бүгдээгээ үндэслээд за тэгээд дэлхийд одоо юу гэдэг нь зөндөө олон том компаниуд метаверсүүд хийж байгаа юм байна. Бид нар бас метаверсийг хийх угаасаа хүчин чадалтай гэдэг талаас нь Guyuk Metaverse хөгжүүлж байгаа. За тэгээд Guyuk Metaverse-д ер нь бол та бүхний тавтай морилно гэж хэлмээр байна. За тэгээд бүгд нэг цэгээс ягаад энэ бүгдөө нэг цэгээс эхэлж байгаа юм бэ гэдэг талаас нь хэлэхэд дэлхий дээр том том компаниудын хийгдэж байгаа метаверсүүд жишээлх юм бол Sandbox нь болохоор одоо гэдэг Alpha Developer дээрээ явж байна. За мөн дээрээс нь Meta-гийн Horizon World нь зөвхөн North America дээр ажилладаг одоо гэдэг өөрсдийн testing version дээр явж байгаа. Мөн дээрээс нь хятадын Baidu компани Shiranga нь болохоор дөнгөж одоо гэдэг өнгөрсөн 12 сард өөрсдийнхөө юу гэдэг нь beta version-а гаргаж ирсэн. Бүгдөө ер нь бол нэг цэгээс эхэлсэн. Бид нар ямар нэгэн байдлаар хоцроогүй метаверсийг хийхдээ ер нь бол хоцроогүй байна гэдэг талаас нь хэлээд за тэгвэл Guyuk Metaverse гэж яг юу юм бэ? За метаверс нь яг бидний төс одоо тийм мэдж байгаа зүгээр нэг тийм 3D орчин дотор хоорондоо харилцаа тоглоод байдаг орчин биш. Тэр бол өөрийн гэсэн space дээр өөрийн хэрэглэгчтэй хэвлэгч нь өөрийн аватараа үүсгэдэг хэрэглэгч өөрөө тэр метаверс дээр дижитал хөрөнгийг эзэмшиж болдог. Түүнийг худалдаалдаг marketplace дээр түүнийг зохицуулсан өөрийн гэсэн төлбөрийн хэсэгтэй үнийгээ дагаад бүр мета экономи үүссэн ийм цогц дижитал ертөнц байгаа юм. Аха. За агуулга дээр төвлөрөх хэвээр. За бид нар ч гэсэн ер нь бол агуулга дээр төвлөрөе гэдэг талаас нь харж байгаа юм. За жишээлх юм бол Sandbox-ын илүүх одоо гэдэг нь gaming NFT дээр суурилсан
metaverse, за horizon world нэлийг communication, за roblox нь болохоор одоо гэдэг нь тоглоом тоглодог хүүхдүүд, за мөн тэр өөрийнхөө яг тоглоомыг тоглох дуртай тэрийгэ бүтээхийг хүсч байгаа хүүхдүүд зориулсан тэр ecosystem-ийг гаргаж ирсэн. За ширэнг нь болохоор хэдцэн арт өмөндөө, за decentraland нь болохоор идэвх event талдаа юу нь бол үйл ажиллагаа явуулдаг, өөр өөрийн гэсэн тийм агуулга, тийм одоо гэдэг нь branding гаргаж ирсэн байгаа. За яг энэ дээрээс болохоор бид нар Гуйг metaverse дээр дараах энэ гурван агуулга ерөнхийн энэ одоо гэдэг нь манайхыг төлөөлөх энэ зорилго талаас нь харж байгаа. За хамгийн ихэндээр болохоор олон сая монголчуудыг монгол туурхтнуудыг орон зайнаас үл хамааруулад за оюун санаагаар нэгдэх тийм дижитал талбар байх болно гэдэг ерөнхий зорилготой. За хоёрдугаарт болохоор үв соёлоо хадгалан түгээх, дэлгэрүүлэх. За үв соёлоо хадгалан түгээх, хайрлах гэдэг нь одоо гэдгийг ямар нэгэн олдор олдлоо гэж бодонгүй тэр олдврыг одоо гэдгийг тооцго болтон цэвэрлээд музейд байлгаад хүмүүст үзүүлэхдээ биш, тухайн олдврыг олдсон тэр зүйлээс нь бид нар мөн чанарыг олж аваад шин чанарыг өөрчлөөд за магадгүй одоо гэдгийг орчин үеийн тэр инсталлашн оруулж өгөөд цааш нь илүү хөгжүүлэхдээ илүү байдаг болохоор бид нар тэд тал дээр нь илүү ач холбогдол өгч харж байгаа. За сүүлийн агуулга болох өөрийгөө бүтээх орон зай. За манай Гуйг metaverse маань болохоор та бүхнийг өөрийгөө бүтээх орон зай байх болно. За энд өнөөдөр бол нэлээд олон артистууд, креаторууд цуглсан байна гэж бодож байна. Тийм бол манай ирээдүйн metaverse-ийн өнг төрхийг болохоор та бүхэн тодорхойлох юм. Бид нар илүү бүтээгч, креатор хүмүүсийн экосистемийг бүрдүүлээд та бүхэн түүнийг хөгжүүлээд ирээдүйд манай metaverse хэрхэн харагдахыг, хэрхэн цаашаа хөгжихийг тодорхойлох юм. За Гуйг metaverse-ийн ерөнхий бэлэгдэл, за манай хотын ерөнхий газрын зургийг одоо гэдгийг та бүхэн хараад одоо гэдгийг sandbox center болохоор ингээд дөрвөлжин талбайг оролцсон бусдаас их онцлог байна гэж харж байгаа бох. Тэр талаас нь ярьцгаая. За 1966 онд Монгол банкнаас мөнгөн дэвсгэртийг гаргаж ирж байхдаа нэг төгөргөн дээр Минжүргаг ер нь бол урлаач гэдэг талаас нь хэлсэн байдаг. За тэгээд тэрэн дээр болохоор дамдын сүрэнгоо болохоор монголчууд арслан одоо гэдэг нь бат хамгаалахыг бэлгшээлдэг нэг төвөргөн дээрээ байршуулвал их бэлгшээлтэй зүйл болно гэж хэлээд тэн дээрээс нь уран минжүр гэж хүн ер нь бол арслан одоо гэдэг нь уралсан байдаг. За энэ урлаас нь энэ дээрээс нь бид нар бэлгшээгээд ерөнхийдөө Гуйг metaverse-ийнхоо газрын зураг, за мөн дээрээс нь логогоо ерөнхийдөө бэлгшээж гаргаж ирсэн байгаа маа. За манай хот маань болохоор үндсэндээ хоёр төвөөс бүрдэж байгаа. За хоёр төвд нэг ертөнц гэсэн концепттэй байгаа. За баруун талын хэсэг маань болохоор илүү түүх соёл, соёл урлаг ийм чиглэлээр үйл ажиллагаа явуулах бол зүүн тал нь илүү футуристик өнгө аястай community, creator-ууд болон бизнесийн үйл ажиллагаанд илүү төлхөө үйл ажиллагаа зориулах явуулах газар байгаа. За тэгээд бидний Гуйг metaverse нь болохоор нийтдээ 26 км квадрат бүхий дижитал ертөнц байх болно. За тэгээд нийтдээ бид нар хавтанг дээрх 5 хэмжээсээр хуваасан бөгөөд хамгийн бага 1 парсел газар нь болохоор 16 карц нь 16 метр байх болно. За одоо тэгвэл энэ нэлтгэлийнхаа төгсөл бид нар Гуйг metaverse demo version-ыг танилцуулахар бэлдсэн байгаа. За үүний өмнө хэлэх нэг хэцүүлнэ. Энэ бол зүгээр нэг та бүхэнд бэлдээд үнэхээр зүгээр тэр нэг дөрөв өрөөг бэлдсэн байгаа. За энэнгээр хязгаарлахгүйгээр манай metaverse илүү том, илүү өргөжих боломжтой, илүү олон фичертэй байх болно. Тэгээд одоо манай metaverse нь болохоор нэлээд cross device буюу гар утас, компьютер, мөн VR төхөөрөмжнүүдээр гарахаар байгаа. За тэгээд өнөөдөр яг та бүхэндээ үзүүлэх гээд бид нэр MetaQuest 2 төхөөрөмж аваад ирсэн. Одоо намана болохоор өөрийнхөө headset-ээ зүгээд демо өрөөнд рүү ороод явчихна. За хойноос бас яг демоныхоо камерыг өгөөд цааш нь үргэлжлүүлээд явчих уу. Мөн дээрээс нь демо өрөөнд дотор манай байгууллагын залуучууд маань аль хэдийн орж ирээд бидэртэй хамт демогоороо хамт аялах, өөрсдөөгээ танилцуулах тийм YouTube бэлэн болцсон байгаа. За намана яг өөрийнхөө одоо гэдэг нь тоглож байгаа Guardian хэсгээ тохируулж дуусаа сетап байгууд цөмөрөө хамтдаа аялаад явцгаая. За би ороод ирцэн бай, манайхан байна. Оо манайхан бүгдээр байна шүү дээ. За бид нар сүүлийн 2 жилийн хугацаанд болохоор нөгөө коронавирус болоод ялч нөгөө онлайн сургалт, зайны сургалтыг бол үнэхээр амар сайн ойлгосон байх гэж бодож байна. За тэгвэл тэр сургалтын дараагийн үе шат болохоор metaverse дээр гарч ирж байна. За бид нэр зөвхөн 2D те презентацийг хараад ярилцах биш, бүр metaverse дотор те 3D модель, 3D simulation дээр нөгөө туршилт хийгээ багштайгаа хамт хийх боломжтой тийм үе ирж байна. За манайхан за тэгвэл одоо дараагийн өрөө рүү шилжиж үзэх үү. За тэгээ дараагийн машины үзэсгэлэнгийнхаа өрөө рүү бүгдээрээ хамтдаа явж орцгоё.
За машины үзэсгэлэнгийн өрөөгөөрөө бид нар ерөнхийдөө юу харуулахыг хүссэн бэ гэхээр бизнес эрхлэгч хүмүүс за entrepreneurs байгаа. За энэ хүмүүс маань өөрсдийнхөө бүтээгдэхүүнийг за одоо юу гэдгийг заавал ч physical орчинд байршуулад одоо юу хэрэглэгчтэй хүрэх одоо хэцүү зардал ихтэй байх юм бол манай metaverse руу орж ирээд 3D модельээр нь орж ирээлээд одоо юу өөрийнхөө бүтээгдэхүүнийг яаж хамгийн гоёар харуулах боломжтой байна? Тухайн бүтээгдэхүүний өнг гэрэл тийм ээ энэ дээр нэмэж тоглуулах боломжтой ямар анимашн байна тухайн бүтээгдэхүүний одоо гэдэг хэрэглэгчд өгж байгаа тэр анхдагч зүйлсүүдийг бид нэр харуулах боломжтой шүү гэдэг талаас нь ерөнхийдөө ингээ машины өрөөний жишээ гаргаад ирсэн та бүгэнд оруулж байна. Энэ дотор ерөнхийдөө бидний ихний хийсэн демондор болохоор өнгнүүдийг солих боломжтой за мөн дээрээс нь машин дотор суух гихмичлэн байдлаар оруулсан байж байгаа. За тэгээд бүгдөө хамтдаа дараагийн NFT-ийн өрөө рүү орж сонирхцгаая. За тэгээд түрүүн намун бас хэлжсэн өнөөдөр энд нилээн хэдэн креаторууд артистууд ирсэн байна гэж байна. Тэгээд тэр хүмүүстээ ерөнхийдөө зориулаад бид нэр яг NFT галерей талаас нь өөрсдөө демог билдсэн байгаа. За одоо та бүхэн харж байгаа бол яг энд манай өрөөнд дотор октогоны бухаанууд маань орсон, ороод ирсэн. За мөн дээрээс нь бухааны маань аватар явж байгаа. За тэгэхээр энэгээрээ бид нэр юу гэж хэлсэн бэ гэхээр креаторууд артистууд маань та бүхэн өөрсдийнхөө одоо юу гэдэг нь төсөөлөлд байгаа тэр урлагийн бүтээлүүдээ манай metaverse дотор оруулж ирүүлээд 3D-гээр нь харуулах за мөн тэрийг ямарваа нэгэн байдлаар хэрэгцээнд оруулах боломж бүрдсэн за одоо юу гэдэг нь энийг одоо юу гэдэг нь нөгөө илүү ирээдүйд гэхээсээ илүүд вэ яг одоо бид бүхэн технологи талаас нь шийдсэн байна болж байгаа шүү ажиллаж байгаа шүү гэдэг талаас нь харуулахыг хүссэн байна. За тэгээд дотор талаас нь мэдээж metaverse-осоо одоо та бүхний харж байгаачлан бухаага худалдаж авахаар бол октогоны marketplace руу шууд үсрэх тийм боломжтой болж ирсэн байгаа. За тэгээд бүгдөө хамгийн сүүлийн өрөө болох аялал жуулчлалын өрөө рүү орцгоё. За аялал жуулчлалын өрөөн дээр виртуал аялал жуулчлал гээд ер нь бол нилийн сүүлийн 2-3 жил маш их одоо гэдэг нь ирэлттэй байгаа тренд үүсгэж байгаа сэдвүүд нэг байгаа. За тэгээд ерөнхийдөө болохоор энэ дээр гаднаас ирж Монголыг үзэх сонирхолтой жуулчд байж байгаа маш их олноро. За мөн дээрээс нь монголчууд маань өөрсдөө Монгол орноор аялах гэдэг ч юм уу. Тэгээд энэ дээр жуулчдад одоо юу гэдгийг ганц хэцүү байдаг зүйлсүүдийн нэг юм хэрэг яг хаашаа аялах уу? Монгол орн том болохоор одоо юу гэдгийг олон хоногоор аялаад байх боломжгүй. Тэгэхээр яг хаашаа аялах уу гэдэг шийдвэр гаргалтууд ч юм уу хэмжлэн байдлаар та бүхний шийдвэр гаргалтуудыг одоо юу гэдгийг тэр тухайн шийдвэр гаргах чагта та бүхэн одоо гэдэг нь Google-ээс одоо тухайн газраа Google-дээ 2D зургаар хардаг байсан бол тэр үед одоо яг тийм хойно өнгөрсөн бид нар 360-аар ингээд Монголд аялаад яг хаашаа очих уу гэдэг шийдвэр гаргалтандаа туслах боломжтой орж иж байгаа. За магадгүй одоо юу гэдгийг Европт байгаа нэг жуулчин орой гертээ суужгаад Монгол руу аялье гэдэг сэтэл орж ирэнгүүт буудын дээрээ VR-аа асаагаад манай metaverse руу орж ирэнгүүтээ монголоор аялаад за гэхдээ энэ дээр бидний яригдж байгаа хамгийн нэг чухал зүйл нь мульти юзер байгаа. Өмнө бид нар одоо компьютер дээр 360-аар ингээд аялангууд маусараа удирдаад явах боломжтой байсан. Гэхдээ яг одоо та бүхэн харслаагачлан яг энэ газар дээр бид нар олоолаа ингээд хамт аялах боломжтой болсон шүү. Тэр технологи талаас нь бид бүхэн шийдээд одоо та бүхэндээ өргөн барихад ер нь бол бэлэн болцсон байж байгаа. За одоо та бүхэн яг их тарахтай тэр аялаад явж болж байна. За одоо хэдхэн секундын дараа за магадгүй хэрвэн цаавруу бид нар бүгд нэг хамтдаа аялж болох болов. Бөрн өрлөө ч юм уу? Хэрвэн цаавыг түрүү харуулсан. Миний яриа сонсогч байна. Сонсогч байна. Бүгдээрээ. За манай бим жаргал маань девелопер маань ороод ирсэн. Бид нартай демо дотор харилцаад явж байна. За одоо ингээд хэдхэн секундын дараа бид нар шууд ингээд бөрн өр дээр ирээд аялах боломжтой байсан болцсон байж байна. За тэгээд ерөнхийдөө намун битэрийн танилцуулах демо маань энэ үрээд болж байна. За тэгээд төгсөлт нь гэж хэлэхэд бидний технологи маань демо дээр байсан. Бид нар одоо гэдэг нь энэ зон удахгүй хэдхэн сарын дараа өөрсдийнхөө гэдэг нь альфа вершинго гаргаад та бүхэнд одоо гэдэг нь метаверсийнхөө тэр том агуу тэр дижитал ертөнд цоо шинээр бүтээж байгаа бид нар өөрсдийнхөө бүтээж байгаа тэр оюуныхаа бүтээлийг хүрэхэд бэлэн болсон шүү. Тэгээд энэ зон альфа вершингоор ууслаа. За түр баяртай. Баярлалаа. Баярлалаа.